Технологийн их гүрэн, дэлхийн гуравдагч том эдийн засаг Япон улс. Зах зээлийн эдийн засаг руу шилжих их нүүдлээ эхлээд удаагүйч, хурдтай, өсөх ирээдүйтэй залуу зах зээл Монгол улс. Хоёр орны маргаашийг холбохоор Япон хил дээрх Монголын бизнес эдийн засгийн нэгдсэн платформ Monichi Today нэгдэж бүгд тохиолд болно. Monichi Today 2019 анх платформ зохион байгуулагдана. Олон улсын зах зээлд гарах потенциалтай хоёр орны бизнес харилцааг шин төвчөнд гаргах бизнес эрхлэгч компаниудын уулзах газар Monichi Today 2019 Business Forum. Шангрила Улаанбаатарын хүлээн авахтай хэм 2018 оны 9-р сарын 17-ны өдөр 14 цагаас. Мэдээллийн ивент тэтгэгч 25-р сард телевиз, VTV, Bloomberg телевиз. Дэлгэрэнгүй мэдээллийг Monichi Today-гээс.